Өнөөдөр ээж дугуй унаж сурах гэж байгаа. Та хамгаалтын малгай өмсөх ёстой ш. Тэгэхээр нь. Үгүй болж байна. Болж байгаа ёстой. За ахиад. Үгүй болж ш нээрээ. За. Энэ дугуйг яадаг зардаг юм уу? Үгүй, түрээсэлж паркадалж. Йоо. Чи Утсан дээр application ыг суулгаад, тэгээд тэр тэнд нь байгаа түгжээн дээр нь байгаа кодыг уншуулангуутаа дансаа цэнэглээд, тэгээд данснаас чи хасагтаа явна. Тэгээ өдрийн хэд байдаг юм? Цаг тутам цагт 1000 төгрөг. Цагийн 1000 төгрөг юм уу? Тийм, 30 минутанд 500 төгрөг. Аа, юу bike ийн талаар хүмүүс айгу мэдээлэл муутай ах юм аа. Уул нь тэгээ түрээслээд унвал цаг хэмнээд гоё ахгүй юу, тий. Болж байгаа үсттэй. Тэгээд хөлний өлмийн дээрээ гүү гэж. Одоо гүү түрээд гүү.